Монгол Улсын их хурлын 2015 оны 104-р тогтоолоор баталсан төрөөс хүнс хөдөө аж ахуйн талаар баримтлах бодлогын 3.1-5 Улсын их хурлын 2016 оны 45-р тогтоолоор баталсан Монгол Улсын засгийн газрын 2016-аас 20 оны үйл ажиллагааны хөтөлбөрийн 2.41-д болон Монгол Улсын их хурлын 17 оны 11-р тогтоолоор баталсан Монгол Улсын хууль тогтоомжийг 2020 он хүртэл боловсронгуйлах үндсэн чиглэлийн 194 дахь заалтад таримал ургамлын үр соортын тухай хуулийг шинжилэн найруулах гэж тус заасан энэ хуулийн төслийг боловсруулах эрх зүйн үндслэл болж байна. Одоо хүчин төгөлдөр мөрдөгдөж буй таримал ургамлын үр соортын тухай хууль 1999 онд батлагдсан. Түүнээс хойш 2 удаа нэмэлт өөрчлөлт оруулсан байна. Энэ хууль нь таримал ургамлын удмын санг хамгаалах, шин соорт бүтээх, түүнийг сорих, нутагшуулах, бүртгэх, шин соортыг өмчлөх, ашиглах, таримал ургамлын удмын санг хамгаалах, ашиглах, мөн үрийн тариаланг эрхлэх, соортын цэвэршилт, үрийн чанарыг хянах, баталгаажуулах, үрийн нөөц бүрдүүлэх, нөхөн захиран зарцуулгатай холбогдсон харилцааг иж бүрэн зохицуулж чадахгүй байна гэсэн дүгнэлт гарсан байна. Хуулийн давхардал, хийдэл, зөрчлүүдийг тогтоох арилгах чиглэлээр 2011-2016 онуудад хийсэн судалгаагаар дээрх хууль нь давхардал, зөрчил ихтэйгээс гадна таримал ургамлын шин соорт бүрдгэх, ашиглах болон үр үйлдвэрлэлтэй холбогдсон харилцааг бүрэн хамарч зохицуулахгүй байна гэсэн судалгаагаар тогтоогдсон байгаамаа. Шинээр боловсруулсан хуулийн төсөл нь 31 зүйлтэй өгөөд хуулийн зорилго нь таримал ургамлын үрийн салбарын хөгжлийг дэмжих, үрийн салбарын судалгаа, шинжилгээ, инновацийг хөгжүүлэх, үрийн шударга худалдааг төлөвшүүлэх, таримал ургамлын генетик нөөцийг хамгаалах, тогтвортой ашиглах, шин соортыг бүтээхийг дэмжих, таримал ургамлын гаралтай хүнсний аюулгүй байдлыг хангахтай холбогдсон харилцааг зохицуулахад чиглэгдэж байна. Хуулийн төсөл нь нийтлэг үндэслэл, үр үйлдвэрлэл, үрийн чанарын хяналт, баталгаажуулалт, үрийн худалдаа, соортын бүртгэл, таримал ургамлын соортын бүртгэгчийн эрх, хүнс хөдөө аж ахуйн ургамлын генетик нөөцийн сан, таримал ургамлын үр соортын үйл ажиллагааг хэрэгжүүлэх гэсэн бүлгүүттэй. Үрийн чанарын хяналт, баталгаажуулалт, үрийн худалдааг эрхлэх, үрийн импорт, экспорт, үндэсний соортын бүртгэлийг шинээр зохицуулахаар хуулийн төсөлд тусгаж өглөө. Мөн таримал ургамлын шин соортын хамгаалалт, соортын зохиогчийн эрхийг олгох нөхцөлийг тусгасан. Таримал ургамлын шин соорт бүтээхийг төрөөс дэмжих, шин соортын мэдүүлэг гаргах, мэдүүлгийг шалгах, төр зуурын хамгаалалт, шин соортын зохиогчийн эрх олгох асуудлыг ургамлын шин соортыг хамгаалах олон улсын конвенцийн зарчимд нийцүүлэн боловсруулсан. Мөн таримал ургамлын үр соортын тухай хуулийн төсөл боловсруулах хэрэгцээ шаардлагыг урьдчилан тандан судалсан тайлан болон уг хуулийн зохицуулалтад хамаарал бүхий хуулиудын давхардал, хийдэл, зөрчлийн судалгааны тайлан тулгуурлан зарим нэр томьёо зохицуултыг олон улсын сайн туршлага, жишигт нийцүүлэх, хуулийн зүйл заалтын давхардал, хийдэл, зөрчлийг арилгах зохицуултуудыг тусгаж өглөө. Таримал ургамлын үр соортын тухай хуулийн төслийн хэлэлцүүлгийг эрдэмтэн судлаачид иргэд төр хувийн хэвшлийн төлөөллөг оролцуулан хийсэн бөгөөд тариаланчдын улсын зөвлөгөөнд танилцуулсан. Мөн хүнс хөдөө аж ахуй хөнгөн үйлдвэрийн яамны цахим хуудсанд өнөөдрийг хүртэл хуулийн төслийг байршуулан олон нийтийн саналыг хүлээн авч байна. Хуулийн төслийг хууль тогтоомжийн тухай хууль заасан шаардлагын дагуу боловсруулсан бөгөөд Монгол Улсын үндсэн хууль, тариалангийн тухай хуульд нийцүүлэн бусад хууль тогтоомжтой уялдуулан боловсрууллаа. Монгол Улсын засгийн газрын 2019 оны 5 сарын 1-ний өдрийн хуралдаанаар таримал ургамлын үр соортын тухай хуулийн шинжилсэн найруулгын төслийг хэлэлцээд улсын их хурлд өргөн мэдүүлэхээр шийдвэрлсэн юм а. Иймд таримал ургамлын үр соортын тухай хуулийн шинжилсэн найруулгын төслийн үзэл баримтлалыг байнгын хорогоор хэлэлцүүлэн шийдвэрлэж өгөхийг хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.